За, тэгэхээр өнөөдөр бүгдээрээ долларын тэрбумтан MAC компанийн хунтайж, Монголын хамгийн супер автомашины цуглуулагтан, Арабын шейхийн ордноос дутахааргүй нүсэр том хашуудыг эзэмшигч, ард түмний хөрөнгөөр нөөцийг нь олж тогтоосон цагаан суварга ордыг мөн дангаар эзэн суугч Нямтайчрын Номтой баярын ер бусын баян тансаг амьдрал бэл бинчиг нь харж хамтдаа атаархах болно. Монголын султан. Та бүхний харж байгаа 70 77 UNO улсын дугаартай автомашин болвол 1967 онд үйлдвэрлэсэн Ford Shelby Mustang GT 500 маркийн тансаг зэрэглэлийн автомашин юм аа. 2023 онд Индианаполисын дуудлага худалдаанд 250 мянган ам доллар буюу 845 сая 322 мянган төгрөгөөр зарагдаж байсан энэхүү тансаг сайхан хүлгийн эзэн нь Монголын султан нэвтрүүлгийн гол баатар Нямтайшрын Номтой баяр юм. Looks like it's going to head out to the telephone. Номтой хоёрын машины цуглуулга одоо дэлхийд гайхагдсан номер 1 хүн болгоны амын нангаалган шүлсийг гоожуулдаг машины цуглуулгатай гэж би сонссон. А Citrus-той одоо сүүлийн бараг 10 жил явж байна. Нямтайшрын Номтой баяр автомашинд хэзээ ч мөнгө хайрлаж байгаагүй бөгөөд ан аав аялал зугаалгадаан хөлгөлдөг Mercedes-Benz Zetros маркийн автомашин л гэхэд 219 500 евро буюу 795 сая 854 мянган төгрөгийн үнэтэй. Номтой баярын гаражид харагдаж буй Mercedes-Benz G-Wagon LAPV бол Германы армийн ашигладаг цөөн тоогоор бас захиалж хийлгэсэн хөнгөн хуягт машин бөгөөд тусгай тоноглолтойгоор үйлдвэрлэгдсэн энэ машины үнэ л гэхэд 700 сая төгрөг. Үгүй бод доо, ганц машин л гэхэд одоо 4-5 байрны үдэ тэнцнэ гээд. Харин нүүрний эгнээний баруун гар талд байгаа машин болвол Mercedes-Benz AMG G63 машин бөгөөд за Benz компани бол маш цөөн тоогоор нэг бүрийг нь хамгийн анх худалдаанд гаргахдаа 500 мянган ам доллар буюу 1 тэрбум 690 сая төгрөгийн үнэтэйгээр худалдаанд гаргасан машин аа. За, энэ машиныг манай Номтой баяр аль хэдийн аваад гаражтаа хадгалчихсан байж байгааг та бүхэн харж байна. Номтой баярын автомашины гаражийн арын эгнээнд цухуйж буй энэ машин болвол Mercedes-Benz Unimog U5023 хэмээх машин бөгөөд зөвхөн тусгай захиалгаар л үйлдвэрлэдэг бэрхийг туулахаар бүтээгдсэн машин юм аа. Тоноглолоосоо шалтгаалаад энэ машины үнэ 380 мянгаас 450 мянган долларын хооронд буюу 1.5 орчим тэрбум төгрөгийн үнэтэй. Нэг хүнд хэтэрхий олдохоор дэндүү олон автомашинуудыг худалдан авсан учраас дугаарыг нь цээжлэхээс засварсан ч юм уу яасан юм мэдэхгүй. Номтой баяр өөрийнхөө ихэнх машинд 70 77 гэсэн дугаарыг авч ижилсүүлдэг бөгөөд түүний энэ сайхан хүлгүүдийн зөвхөн дөрвийнх нь үнэ гэхэд л 4 тэрбум 830 сая төгрөг буюу 2024 онд Монголд орж ирсэн гялайж гялтайсан 230 ширхэг Приус маркийн машинтай дүйхүйц үнэтэй байна. За, үүнээс гадна Номтой баярт Mercedes-Benz G500, Mercedes-Benz GL400, Mercedes-Benz Actros 4150, мөн Land Rover, Range Rover, Suzuki Grand Vitara, Mitsubishi Triada зэрэг машинууд байгаагаас гадна бүр Минжин став зэрэг хүний хөл хүрдэггүй газарт ан аав хийхдээ ашигладаг Ми 171 И загварын нисдэг тэрэг хүртэл бий. Одоо ер нь MAC компани хувийнхаа нисдэг тэрэг юу хувийнхаа нисдэг тэргээр энэ зархан цаазат газараас маш олон тооны хориотой бол хийж байсан. Оросын холбооны улсад үйлдвэрлэсэн энэ нисдэг тэрэгний үнэ нь 12 сая 850 мянган ам доллар буюу 43.4 тэрбум төгрөгийн үнэтэй гэж та бүхэн бодчих. За, 43.4 тэрбум төгрөг гэхээр та бүхний бас төсөөлөлд сайн буухгүй байж магадгүй. За, хамгийн энгийнээр хэлэх юм бол одоо 20 мянгатын одоо боодлууд байгаа шүү дээ. Түүнийг одоо эргүүлэн ачхад хоёр портерын чиргүүлийг пиг дүүргэх хэмжээний мөнгө гээд л та бүхэн бодчих. Хүмүүс автомашиныг хөл дүүжлэх гэж, хөдөө гадаа аялж зугаалах гэж, хүүхдүүдээ сургууль цэцэрлэгт нь зөөх гэж, уг машинаараа халтуур хийж, ачаа зөөж, орлого олох гэж худалдан авдаг аа. Харин тэгтэл Нямтай сарын Номтой баяр болохоор энэхүү одоо асар өндөр үнэтэй автомашинуудыг нөгөө бартаат замын уралдаанд оролцох гэж, одоо шавар шавхай туучих гэж, автомашины өдөрлөг дээр эгнүүлэн тавьж ард иргэдээ гайхуулах гэж л худалдан авсан байдгийн байна. Одоо сайхан чөлөөтэй иргэн ингээд сайхан оролдоод хажуугаар нь нийгмийн ажлууд бас их хийж байна. Номтын Ордон. Хэнтий аймгийн Цэнхэр мандал суманд хар зүрхний Хөхнуур хэмээх байгалийн үзэсгэлэнт сайхан газар байдаг. Эзэн Чингис Богд хаанаас эхлүүлээд Монголын түүхтэй маш нэг холбогддог хар зүрхний Хөхнуур хэмээх энэхүү сайхан нуурын эрэг дээр Нямтай ширийн Номтой баярын эзэмшил болох МАК компани 2009 онд эрчим хүч дамжуулах шугамын зориултаар 44 га газар авсныг та бүхэн харж байна. Гэтэл яг үнэндээ эрчим хүчний шугам сүлжээг тэнд байгуулах гэж бус харин эсрэгээрээ эдлэн газартай болж түүн дээрээ маш том хэмжээний байшин барих гэж л уг газрыг авсан байдгийн байна. Хар зүрхний Хөхнуур руу аялахаар очисон хүн бүрийн л харцыг эрхгүй татдаг модон дунд баригдсан энэхүү сайхан байшингийн зургийг 24 цаг хэмээн сайт олон нийтэд анх мэдээлж байсан бөгөөд Нямтай шир Номтой баяр нар энэхүү эдлэн рүүгээ зөвхөн нисдэг тэргээрээ л очдог юм байна. Харин тэднийг нисдэг тэрэгнээсээ эдлэн газар дээрээ буух үед ажилтнууд нь хэдэн талаас нь хүчиж аваад улаан хивсэн дээр бүр газар гიშгүүлэхгүйгээр байшин руу нь оруулдгийг тухайн орон нутгийн иргэд хараад бүр үнэхээр гайхсан байгаа юм. Ногоон зүлгэн дээр алхах, улаан хивсэн дээр алхах хоёр чухам ямар ялгаатайг бол би мэдэхгүй юм. Гэхдээ өөрсдийгөө язгууртан султан хэмээн боддог одоо эдгээр хүмүүст болвол одоо улаан хивсэн дээр алхах нь илүү сайхан мэдрэмж төрүүлдэг л байлгүй. Богд хан уулын Залаатын ан буюу Дархан цаазат газар нутгийн хязгаарлалтын бүс дотор 2015 оны одоо хавраас эхлээд одоо 13 га эдэлбэр газар дээр барилга бүтээн байгуулалтын ажил гэнэт эхэлж байсан. 2024 оны хавар ашиглалтанд орсон энэхүү сайхан тансаг харш бол Нямтай ширийн гэр бүлийн өмч юм аа. Таван одтой тансаг зэрэглэлийн энэхүү төслийг Итали Швейцарын асар өндөр үнэтэй тавилга эд материалаар бүтээсэн бөгөөд уг буудалд Нямтай ширийн гэр бүл, за Номтой баярын найзууд, тэдний хүндэт зочид, гадаадын баячууд л ихэвчлэн буудаг юм гэнэ. Энэ зочид буудалд та зүгээр нэг очоод өрөө аваад хончихноо гэж бодож байвал хол эндүрч байна. Энэхүү тансаг харшийн стандарт нэг ортой өрөөнд нэг шөнийг өнгөрүүлэх төлбөр нь л хамгийн багадаа 789 ам доллар буюу 2 сая 667 мянга 837 төгрөгөөс эхэлнэ. Албан ёсны сайт дээр зөвхөн англи, итали хэлээр урьдчилан захиалга авч зочдоо бүртгэдэг энэхүү буудлын босгыг монгол хүнд авна гэдэг ер нь л боломжгүй. Гэхдээ ер нь бодох нэ, өөрсдийгөө язгууртан султан хэмээн боддог, тэгж өргөмжилдөг хүмүүсийн хувьд бол одоо жирийн монгол хүнтэй зэрэгцээд нэг өрөөнд орно гэдэг нь бол магадгүй одоо таагүй санагддаг юм байлгүй дээ. Нямтай ширийн гэр бүлийн эзэмшил болох Монголын алт компани Монгол улсын 9 аймаг 4 дүүргийн нутаг дэвсгэрт нийт 105 га газрыг янз бүрийн зориултаар эзэмшдэг. За энэ олон газар дээр нь бидэнд харагдаж үзэгдээгүй олонний гэрэлд зохиогүй хичнээн олон орд харш байдгийг хэн мэдэх вэ тус. Мөн Номтой баярын төрсөн ээж Хулангийн нэр дээр бүртгэлтэй Монголын алтан аялал компани гэхэд Дархан цаазат Богд хаан уулын Зайсангийн аманд 4 газар, Нүхтийн аманд 2 газар, Залаатын аманд бас нэг газрыг эзэмшдэг гэж та бод доо. Уул уурхай, хүнд үйлдвэрлэл, барилга, үл хөдлөх хөрөнгө, санхүү, аялал жуулчлалын салбарт үйл ажиллагаа явуулдаг Нямтай ширийн гэр бүлийн хөрөнгө мөнгөний хэмжээ маш нууцлаг тодорхойгүй байдаг бөгөөд Оросын холбооны улсын Beurnews.ru сайт Нямтай ширийн гэр бүлийн хөрөнгийг 1.1 тэрбум орчим ам доллар хэмээн мэдээлсэн байдаг юм. Гэвч хүн гэдэг амьтан ухаан орхиосоо өгсүүлээд л үрээд үрээд барахгүй цацаа цацаад дуустдаггүй тийм их мөнгөн дотор өсөж торнихоороо хөмөөн бусын ааш авиртай болж одоо ааш зан эвдэрч эхэлдэг юм байна. За, энэхүү хацуу хитүү тавилан ч гэсэн одоо Номтой баярыг тойрсонгүй. Сүхбаатар дүрдэлд байрлах Брикс баранд ямар ч шалтгаангүй энэ Сганбаатар гэдэг нөхрийг үүдэн гурван шүдийн цөм өшиглөж байсан. Балтамаагийн Баттулгын хүү Жавхлан руу согтуугаар ангийн том отго барин алан талан хэмээн цавчилж дайрсан. Баавгайг олоо харчихгүй. Таван баавгай. Тэгээ таван баавгайг олж харангуутаа Баяраа өөрөө морон дээр мордоод хөө яв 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 гэж бүгдийг сандарааж аваад алаг морин дээр баавгай тогтсон байсан байхгүй. Тэгээд хоёр бамбарууш найцаа гэсэн уулын буланд булцаа гэсэн байхгүй. Бамбаруушийг яах гэж залж байгаа юм. Тэр тэгсэн чинь авах юм аваад бамбаруушийг алцаа гэсэн. Архидаар суусан үедээ энэ хүүхэн шүүхэндээ маш их орооцолдог. Тэгээд гэр мөртөөгөө чи болдгоо бүр зоддог. Зодож ээж хүчинддэг тийм тохиолдлууд нэлээд байдаг. Шинжин найрласан байгаа юм. Найрласан улмаас ингээд согтуурч ингэж хөдөлгөрсний улмаас энэ хүүхэн байв. Согтоосны улмаас бүгдээрээ энэ хүүхдийг хүчиндсэн байдаг. Хориотой ан аав, зодоон зохион, бэлгийн хүчирхийлэл. За, тэр битгий хэл автобусын жолоодож явах үедээ хүнийг дайрч амь насыг нь хөнөөсөн гэх хэрэгт нэр холбогдож явсан Номтой баяр улсын хурлын гишүүнээр сонгогдож бүр засгийн газрын гишүүнээр ажиллаж байгаад одоо адаг сүүлд нь шоронд орсноор түүний улс төрийн замнал төгссөн байдаг юм аа. Дэлхийн супер баячууд шинэ технологиг бүтээж, шинэ инновацийг бий болгож, шинэ үйлдвэрлэлийг санаачлан сэдэж тэрбумтан болсон байдаг. За, гэтэл ялгаатай нь Нямтай ширийн гэр бүлийнхэн болохоор Монголын байгалийн баялгийг сорчлон олборлож гадагшин зарах замаар баяжсан учраас өөрсдийнхөө одоо олсон тэр их мөнгөндөө, тэр их баялагтаа ийм хайр гамгүй, ийм үрлэгэн байдлаар л ханддаг юм байлгүй. Ямар сайндаа л тэр мөнгө хаашаа хийхээ мэдэхээ болиод манай баячууд чинь гадаадад хаус худалдаж авч байна, гадагшаа хөрөнгөө гаргаж байна те. Яаж зугаалж, яаж өрөөд барагдахгүй их мөнгө тэд нарт байна шүү дээ. Хэдэн үеэрээ идээд идээд, үрээд үрээд цацаа цацаад барахгүй энэ их баялагын эзэн болчихсон хэрнээ Нямтай ширийн гэр бүл, өөрөөр хэлбэл Номтой баярын сэтгэл санаа бас ханаж чадаагүй байдаг юм аа. Нямтай ширийн гэр бүл Бүгд Найрамдах Монгол Ард Улсын засгийн газар одоо 17 сая төгрөгийг зарцуулан байж бүхэл бүтэн 10 жилийн хугацааг зориулан байж одоо нөөцийг нь тогтоож илрүүлсэн стратегийн ач холбогдолтой цагаан суварга ордыг одоо 2009 оны ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Цахиагийн Элбэгдоржид 500 сая төгрөгийн хандив өргөснийхөө шагнал болгож ард түмэн та биднээс бас хууль бусаар авсан байдаг юм аа. 2009 оны сонгуульд би штабд нь ажиллаж исэн. Хамгийн өндөр хандив 500 сая төгрөгийг Нямтай шир өгсөн. Тийм учраас 14 оны тогтоол гарахад бол Алтанхуяг руу над руу нөлөөлж дэмжиж улсад мөнгө байхгүй юм чинь гэдэг үг хэлж байсан байх. Ер нь бол би тэр үед хашилтанд хэлж байгаа шүү. Элбэгдоржийг ядарч явахад нь Намбарын хоёртой өрсөлдөж явахад нь одоо 500 сая төгрөг өгдөг хүн Нямтай шираас байхгүй шүү дээ. Тэр өрөө төлж гин гэж ойлгосон. Монголын ард түмний баялаг байх учиртай цагаан суварга орд нь ямар их баян, ямар их нөөцтэй орд вэ гэдгийг Эрдэнэт үйлдвэртэй харьцуулах замаар та бүхэндээ бас үзүүлье. Монгол улсын төсвийн ачааг сүүлийн 46 жилийн турш үүрсэн хамгийн хүнд хэцүү цаг үед Монголын ард түмнийг тэжээн тэтгэж чадсаар ирсэн энэхүү одоо Эрдэнэт үйлдвэрээс одоо яг хоёр дахин бага хэмжээний нөөцтэй ийм том л орд байгаа юм. Өөрөөр хэлбэл Монголын ард түмнийг нэг 20-оос 25 жилдээ бол ямар ч асуудалгүйгээр яг Эрдэнэт үйлдвэр шиг аваад явцгаач ийм том орд гэж та бүхэн бодож байгаа. Тэр цагаан сугарга гэхэд 15 доллар тэрбум долларын өртөгтэй ийм орд. Тэгээд ийм олигархуудтай тэмцэхээр өмнөөс янз бүрийн байдлаар тэмцэж байгаа. Амин тэмцээд. Энэ байгалийн баялгаа энэ лицензүүдийг хураалгах гэхээс гол нь харалт тэмцэж байгаа. Бид бол авах ёстой юм аавна гэж бодож байгаа. Үүнээс гадна цагаан суварга ордод Эрдэнэт үйлдвэрээс одоо давуу чанарыг харуулсан нэг том баялаг байдаг нь алт. 11 тонн 750 кг алт. Уг алтыг Монгол улсын бүх хүн амд хуваахад л. Өлгийтэй нялхасаас өгсүүлээд өтгөс буурал насны бүх хүнд 3.3 г алт ноогдох тийм их алт байгаа гэж та бүхэн бод. Энэ ордын өөрөө одоо зөвхөн л одоо 11 мянган тонн алт гэдэг чинь өөрөө ямар баялаг билээ те. Юу вэ, бид нар чинь жилдээ одоо ганц хоёрхон тонн алт тушааж байдаг, 20 тонн алт тушаадаг, одоо ийм л юм шүү дээ. Тэгэхээр энэ их баялагийг одоо нэгхэн гэр бүлд үнэхээр одоо мэдэж барахгүй мөнгө байхгүй юу да. Монголын ард түмнийг 25 жилийн турш тэжээн тэтгэх чадaltaй энэхүү цагаан суурга хэмээх стратегийн ач холбогдолтой орд газраа Нямтайширын гэр бүлээс Монголын төр буцааж аваасай билээ. Тэр авсан цагаан суургын ордыг буцаагаад өгч ард түмэнд чи үнэхээр эх орондоо хайртай бол буцаагаад өгчих за юу. Монгол улсын минь хөрсөн дор олон сая жилийн турш бүрэлдэн бий болсон энэхүү их байгалийн баялаг үр өгөөжийг Монголын бүх ард түмэн нийтээрээ хүртээсэй билээ.